Хүний эрх эрхчлөөг хангах ямарваа хуулийн одоо өөрчлөлтийг бол дэмжиж ажиллана, дэмжиж үхэлж байгаа. Гэхдээ энд сануулах юм байна. Энд одоо хүний эрх эрхчлөө гэхээр хоригдох, цагдах, ямарваа нэгэн гэмт хэрэг, хүчирхийлэл юм шиг ханддаг. За, энэ дээр өнөөдөр мэдэх эрх орж ирж байна. Албаны нууцын тухай хууль орж ирж байна. Энэ бас давуу тал гэж үзэж байна. За, хүний алдар хүнд сэтгэл санааны хохирол гэдэг бол энэ бол хүний эрхийн зөрчил мөн гэдэг байр суурийг илэрхийлж байна. Тухайлбал, Таван толгой компани захирал Ярьчлын Батсүр гэдэг хүн байсан. Тэр хүн шүүхээс 2 жилийн ял авсан. Дээд шүүхэд дав заалцсан. 2 жилийнхаа ялыг эдлээд дууссан. Гараад ирсэн хойно дээд шүүх тэр хүнийг үнэлэхгүйгээр ялсан байна гэдэг шийдвэр гарч байгаа байхгүй юу? Нэгдүгээр жишээ. За, энэ хүний тэр сэтгэл санаа, бие махбод, ар гэрт хохирсон хохирлыг яах вэ гэдэг асуудал. Дээрэс нь Завхны Эрдэнэ очир гэдэг хүн хүн амны хэрэгээр 3 шатны шүүхээс ял авсан, цаазаар авах ял. Сүүлд нь бүгд хурал дээр цаатгас, тэр хүн хүн алаагүй нь тогтоогдсон. За, ингээд иймэрхүү хэрэгүүд дээр болохоор нэг нөхөн төлбөр яригддаг, те. Нөхөн төлбөр яваад явхад тэр Эрдэнэ очир гэдэг хүн дээр цаазын ял өгсөн шүүгч нь цагаатгах шүүх хурлыг хийсэн тохиолдол Монголд нэг удаа болсон. За, энэ бол хоёр юм эрүүгийн хуулийн жишээ татлаа. Дээрэс нь одоо хууль хяналтын байгууллага улс төрийн ямар нэгэн PR-д ороод хүнийг шууд зарладаг. Жишээ нь, нүүрсний 17 гэмт хэрэгтэн гээд шууд авилгатай тэмцэх газар гарч ирээд зарлж ирсэн. Тэндээс ял авсан цөөхөн. Энэ тэр хүмүүсээс 4 5 гишүүн энэ улсын хурлын танхимд сууж байгаа. Тэр хүний, тэр хүний эрхийн зөрчлийг яаж тооцох юм? За, эрүүгийн хуулиар бол ингээд нэг нөхөн төлбөр олд юм байна. Би өөрөө бас хэлс хэрэгт яллагдаж явж ирсэн. Тэр хуулийн өнгөлөөр чирэгжсэн. Тэр сэтгэл санааны хохирол, алдар хүндийн хохирлыг хүний эрхийн зөрчил гэж үзэж байгаа. Тэгэхээр энэ заалтуудыг, энэ асуудлуудыг холбогдох хуулинд нь оруулж өгөхийг ажлын хэсгийнхнаас хүсье. Хууль санаачлагчаас хүсье.